Амьдрах орчноо сайжруулж, өрхийн үйлдвэрлэлийг дэмжих жил 2025. Зам барилга өргөтгөл. Мөрөн суманд нийт 16 байршилд 12.2 км зам барина. Шинээр 14 байршилд 1019 км зам барина. Хоёр байршилд 204 км зам шинэчилнэ. Таван уулзварыг өргөтгөнө. Янданг 3000-аар цөөлнө. Иргэдийн эрүүл аюулгүй орчинд амьдрах нөхцөл боломжийг сайжруулж, утаа тоосчлтыг бууруулна. 2025 онд Мөрөн суманд 10,258 яндан тоологдов. Жилд 38,088 тонн нүүрс, 61,576 метр куб мод түлж байна. 2028 онд 3000 янданг буулгана. Инженерийн баг ажлаа эхэллээ. Танин мэдэхүй аялал жуулчлал, амралт зугаалгын гурван бүстэй орчин үеийн шийдэлтэй соёл амралтын шинэ хүрээлэн байгуулна. Монгол улс Хөвсгөл аймгийн онцлог шинж, үндэстэн угсаатны бэлгэдлийг агуулсан соёл амралтын хүрээлэн 2027 оны 6 дугаар сарын 1-нд 8. Ойн зурвас байгуулна. Мөрөн сумын зүүн захаас Угталтын хаалга хүртэл 5 км-т 5200 гаруй модтой ойн зурвас байгуулна. Хамгаалалт тусалгаа арчилгааны зардлыг бүрэн шийдвэрлэлээ. Хариуцагч Хөвсгөл аймгийн Дэлгэрмөрөн сум дундын ойн анги. Бүтээлч Хөвсгөлчүүд амьдрах орчноо сайжруулж, өрхийн үйлдвэрлэлийг дэмжих жил 2025.